Нийт тохирогч тэмээр дийлэнх нь буюу 1718 хүн нь ажилгүй хүмүүс гэр бүлийн одоо энэ хүчирхийллийн гол хохирогчд болоод байна гэдэг. За мөн яг гэр бүл зохиогоод амьдрал ахуйгаа эхлүүлж байгаа энэ 25-аас 40 хүртэлх насны эмэгтэйчүүд энэ гэр бүлийн хүчирхийллийн хамгийн том одоо хохирогчд болж байна гэдэг ийм суур судалгаанууд хийсэн байна. Энэ дээр ингээд бид нар жил 7-8 мянган хүүгээр нь хүн баривчлаад байдаг. Ингээд баривчлагдаад гэр бүлийн хүчирхийлэл засар цайжирдаг бол энэ одоо шийтгэлийн тоо жилээс жилд буурах ёстой л дээ. Тэгэхээр харамсалтай нь давтан үлдэх тоо хэмжээ нь бараг 7-8% байгаад байгаа. Тэгэхээр бид энд зан үйл засах сургалтыг илүү явуулъя. За тэр гэр бүл өртөгж хүчирхийлэлд өртөгдөж болзошгүй газруудад сэтгэл судлаачдыг ажилуулъя гэдэг сая 2021 оны улсын төсөвт саналаа өгсөн боловч харамсалтай нь энэ хүмүүний тоо маань батлагдаагүй төсөвдөр сууж чадаагүй. Тэгэхээр цаашид бид нар энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх ажлыг их хурлын гишүүд маань бүр цогц байдлаар нь хармаар байгаа. Бага насны хүүхдээс ахуулаад хүн хэрхэн зөв хүн болж төлөвшгүй гэдгийг ерөнхий боловсролын сургуульд нь сайн өгдлийг өгөх. За хүчирхийлэлтэй тэмцдэг байгууллагуудын орон тоо, энэ хамгаалах байрны тоо, за зан үйлийг засах сургалт зохион байгуулдаг хүмүүсийн тоо, сэтгэл зүйчдийн тоо одоо яг төсөвдөр суулгаж баталж өгмөр. Тэгжээж ажиллана. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын дэргэд энэ сэтгэл зүйчдийн орон тоог нэмэгдүүлж ажилуулах хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл баримтлах байранд баримтлагдсан хүмүүсийг сургалтыг одоо шанартай зохион байгуулах. Ерөнхий боловсролын сургуулиудад энэ хүүхдийн байцаагч нар сэтгэл зүйчдийг ажилуулах. За мөн хөгжлийн бэрхшээлтэй болон энэ хохирогч болзошгүй байж болзошгүй энэ хүмүүст зориулсан энэ иж бүрэн сургалтуудыг бид нар цаг тухайн үрд нь явуулдаг ийм баг бүрэлдэхүүнтэй болмоор байна. Зөрчлийн тухайн хуулийн шинэчлэн найруулга дээр ийм зарчмын зүйлүүд орж ирж байгаа. Энэ баримтлах шийтгэлтэй зарим төрлийн энэ гэр бүлийн хүчирхийллийн эсрэг хууль тогтоомж зөрчих зөрчил дээр сургалт гэдэг албатан сургалт гэдэг энэ төрлүүдийг захааны албадлагын төрлүүдийг нэмэлтээр оруулж ирж байгаа. За эрүүгийн хуулинд бэлгийн эрх хэрэгчлөөний эсрэг гэмтргийн төрлүүд дээр хорь хаалын хэмжээ хязгааруудыг нэмэгдүүлж байгаа юм зүлүүд байгаа. За 14-16 насны хүнтэй бэлгийн харьцаанд орсон тохиолдолд хорь хаалтаа болгож ялын төрлийг чангатгаж байгаа. За хүчингийн гэмтрэгдээр бас тодорхой төрлийн ял шийтгэлийн бодлогыг чангатгаж байгаа. Өөрөөр хэлбэл эрэг 7 хоног засгийн газрын хуралдаанаар зөрчлийн тухайн хуулийн шинжилэн найруулга, эрүүгийн хууль, эрүүг эрх хян шийдвэрлэх тухайн хуулийн нэмэлт өөрчлөлтүүд хилцэгдээд дэмжигдүүл их хурлд өргөн барина. За өргөн барьсан төслийн хоёр агуулга нь эрүүгийн хууль дээр бэлгийн эрх хэрэгчлөөний эсрэг гэмтрэгийн төрөл дээр хэрэгүүд дээр ялын бодлогыг чангатгаж байгаа. Зөрчлийн тухайн хууль дээр зөрчлийн тодорхой төрөлд албатан сургалт явуулах юм захарааны албадлагын төрлийг нэмэгдлэр оруулж байгаа.